Хэдүүлээ ML цэцгээе. Classic даръя. Тэгээд маа дарсан. Мэ шууд баяртай. Би 32 удаа баярт тоглосон юм байна. Өөх, ингээд доор нь ингээд удаа удаа гэсэн хариулдаг болсон шүү дээ. Би Франкогоор бүр 66 удаа тоглосон юм. За, айлаас тамуу зэрэг юм шиг байна. Оо, айл Франко тийм байна. Наа тоглох болгонд аягүй Франко авч байгаа хүмүүс. Би бол Франкогоор тоглодог байхгүй. Франко rank дээр авъя гэхээр хүмүүс аваад тэгээд би авч чадахгүйгаа. За, одоо тамуу зэрнэ. Тамуу за. Юу вэ? Юу Грэнжер вэ? Грэнжер чи юу биш үү? XP юм уу? Би Грэнжер өстө мэдэхгүй шүү дээ. Оо, дээр нь тамуу зэрнэ шүү дээ. За, байж та. XP чи дээшээ илүү доошоо илүү? XP чи дээр хаа тий. Юу бид бол андуураад ирсэн биш лээ нэ. Лейн андуурч. За, sorry. А юу хамгаалах юмас Трисла намайг хамгаалах юмас ээ. 31 дугаар авчээ. Тамууд чи Дайротын аав гэдэг нь үнэн юм уу? Өө одоо би Дайротыг арай барахгүй шүү. Арай барахгүй бол. Йоо. Ээ бэ. Танайх бол болоогүй шүү арайс. Арай болоогүй шүү танайх. Өө танайх яах юм? Чадах юм уу? Танайх чадах юм уу хөөе? Яана би ганцаархнаа хөгжил муутай юм чинь. 3 level хүрчихдэг үү ядаж. Эд нар 4 level хүрээд идэв. Би ганцаархнаа 3 level тэй. Яа тэг яаж хөгжнөө? Яаж амьдрнаа? Яана би дайратор жоохон суух шүү. Тэгээл хүмүүлээд хийх ажлаа авч чадсан мудрангууд. Дайратор муу тоглолоо инглээр иглээ гээд. Дараачудаа адил ямар баатраа тоглох вэ? Жоохон санал манал доор коммент хэсэгт бичээрэй. Тэгээл чимээгүй дугаар л үзье шүү та нар. Аль энэ ээ яг ч байна. Оо ямар аймар Франко вэ? Татанаас уу? За барахгүй байна уу? Энэ дээр ер нь баг батны хожигдчих бэ. Би уулын дээгүүр явд юм уу, доогуур явд юм уу? Дээгүүр явд гэсэн мэт тэгэхээр Лэни андуурсан байх та. Тэгэхээр доогуур явсан ханж баг дээрээс нь үү? Яа, драка, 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 драка. Онгонгийн, онгонгийн, онгонгийн. Ой, ой, яах гэж. Яа, юу вэ? Юу болчоо? Яана би энэ дээрээс сугарсан. Би нэ item суугаа. Би item идэхгүй. Зүгээр л чимээгүй тоглолч юм дөө. Item идэхгүй юм хол явахгүй гэдгийг би зөндөө сонсч байсан. Яана энэ айлынхыг сая би ясал та. Лейн андуураа доогуур яваад тэгэл буруувчлаа. Тэгээгүйсэн бол би ер нь бас нэг гайг болох байлаа. Дайраад болно өмнө бараг гарч ирсэн бүх хүмүүсийг хөнгөн алчдаг гэсэн чинь одоо тийм байхаа больчихсон байл шин. Ой, яах гэж байна. Хайр харин андуураад байна. Байдгүй. Яа. Сүр өг сугууд гинэ. Сур өг сугууд гинэ. Өөрсдийнхөө багийг хэлээд байгаа юм уу эсвэл айлын багийг хэлээд байна уу? Алукард маань ямар явж байна харъя та. Өөх, Алукард сүр өг гэж өөрөө дүнгийн шүү дээ. Нэг намайг татах гээд байна. Би мэдээд байна. Нэг намайг яг л татах гээд байна. Яа, манайх энэ дээр аягүй суу. Ер нь би rank манкийн зэрэг тоглоход манай багт аймар сул хүмүүс орж ирээд айл тэгсэн чинь бүр алдаг хүмүүс орж ирээд тэгээд би яагаад авч чирхэн цаашийн алуулаад байгаа юм чинь. Би ч бас давхар өөрөө суул та. На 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 на. Яа. Яана яана ой. Tesla аваад ингээд хожигдож байгаа нь гэнэ. Tesla аваад ингээд хожигдож байгаа нь гэнэ. Би гурав өгсөн. Манай багийнхан бараг нэг ч киллгүй зөндөө өгсөн хүмүүс зөндөө шүү дээ. Манай баг дандаа поддоор болсон юм шүү дээ. Аймар тэг хүмүүстэй багт орох юмсан. Тэгэж тэг лаах юмсан. Яана шал би бараг хөл рүүгээ орчлоо доо. Ашгүй намайг бараг өшөөчлөө. Зогшоохон ч юу юм дээ. За энд алуулсан байхаа угаасаа. Барахгүй гэсэн би нэг. Яана. За газ хочиж байхгүй. Tesla л ажиллаа л да, энэ айлын тамуузыг хөгжүүлчлээ. За 8 level хүрсэн. Зайл угаасаа ялахгүй юм юмн дээр гэнэ. Манай бууж өгөхгүйсэн чи зайл угаасаа ялахгүй шүү дээ гэд. Яана би яана энэ бараг Франкод алуулах гээд нүггүй юу? Оо муу сугнууд. Пойлдод юм байл нэг эсрэг нэг л гэж чи. Яана да яана. Энэ бага амьтнууд би ална гэж байхгүй л та. Кус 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 го. Яна үхлээ үхчихвээ. Үхэж далд орохгүй. Йой. За зайлын гүсийг алчлаа. Зайл новари гэнэ. Новари ялч байгаа юм би 9 киллтэй хальж бид нар чирээд байгаа юм шүү. Аминдал. Эсвэл киллийг булаагаад ич магадгүй. Тэгээд аш матай болоод. Яа хүчвдээ. Би шинэ дайралтаа жоохон муу л да. Айтем мэдэхгүй. Тэгээд тоглох хүн байвал доор бичээрэй. Ай над руу чат бичээрэй доор. Тэгээд би чамтай найзалж болно шүү. За чи энэ ороо шууд энд байгаа нөхрийг алчих л та. А байхгүй. Үсэн дотор нөхөр байгаа юм болов уу гэсэн чинь. Нөхөр гомч ав. Хадам яа. Oh my god, юу вэ? Юу? За шууд одоо ороод ална шүү дээ. Юу вэ? Манайх лорд алдсан юм шүү дээ, тий. Би хувийн салхинд очоод найзаараа үнэхээр бахархаж Намайг чамд татуулна гэж бодсон уу? Эмч хүн адил болсон энгийн шүдний эмч, дээрээс нь хөхөн өөрийгөө эмч гэж тоолоод найз минь өндрийн амьдрах ёстой гэж бодсон юм. Өө нохой ямар ядаргаа тийм бэ? Яана нохой. Е алдчихлаа. Би яагаасаа анивчгаад алчваа. Фликрээ. Яа, амьсгаа юм аа. Энэ дээр угаасаа хожигдсон байна. Би хожихоор шийдэв.